За гишүүдтэй дахин энэ өдрийн мэндийг хүргэе. За үйлдвэр технологийн паркийн эрх зүйн орчныг судалж санал зөвлөмж дүгнэлтийг гаргах ажлын хэсэг 2024 оны 12 сарын 24-нд бол ажил үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорон дээр байгуулагдсан юм. За энэ хүрээнд бол одоо ажлын хэсгийн гишүүд идэвхтэй үйл ажиллагаа бол явуулж байна. Гэхдээ 2025 оны 6 сарын 10-ны өдөр үйлдвэр технологийн паркийн хоёр дахь удаага зохион байгуулагдаж байгаа форум болоод өндөрлсөн. Энэ хүрээнд бол Эрдэнэс Монгол нэгдэл, Эрдэнэс ҮТП салбарын хувьцаат компани, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Монголын үйлдвэрлэл технологийн паркуудын нэгдсэн холбоо, форумд оролцогч үйлдвэрлэл технологийн паркийн удирдлагын компаниуд, эрдэмтэн судлаачид бол энэ форумыг амжилттай зохион байгуулсан. Мөн мэргэжил арга зүйн зөвлөгөөг аж үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын орооны ажлын албаны хамт олон бас үзүүлж ийм нэгэн форумыг бол хоёр дахь удаага амжилттай зохион байгуулсан байгаа. За засгийн газарт чиглэлд өгөх тухай Монгол Улсын их хурлын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ын 3-ын 13 дахь заалтыг үндэслэн Монгол Улсын их хурлын аж үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорооноос тогтоох нь 1. Монгол Улсын их хурлын аж үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хорооны 2024 оны 8 дугаар тогтоолоор байгуулагдсан үйлдвэрлэл технологийн паркийн эрх зүйн байдлын тухай хуулийн хэрэгжилт, үйлдвэрлэл технологийн паркуудын үйл ажиллагаатай танилцах, санал дүгнэлт гаргах, шийдвэрийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийн явц, түүнчлэн үйлдвэрлэл технологийн паркийн хилцүүлгээс гарсан санал зөвлөмжөд үндэслэн дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газар зандан шатарт чиглэл болгосгоо. 1. Үйлдвэрлэл технологийн паркт бодлогын дэмжлэг үзүүлэх чиглэлээр 1. Монгол улсад үйлдвэрлэл технологийн паркийг хөгжүүлэх стратеги төлөвлөлт нэгдсэн бодлогын баримт бичиг боловсруулах. 2. Ашигт малтамлыг дотооддоо боловсруулахыг түлхүү дэмжих зорилгоор үйлдвэрлэл технологийн паркт үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгжид түүхийн эдийг тогтвортой хангах боломжийг бүрдүүлж, төрийн өмчийн ордоос ашигт малтмал худалдаа авах боловсруулахад эрх зүйн таатай нөхцөлийг бүрдүүлэх. 3. Үйлдвэрлэл технологийн паркт ашиг малтмал гүн боловсруулах технологийн болон санхүүгийн өндөр чадах бүхий этгээдэд шаардлагатай ашиг малтмалын хайгуулын тусгай зөвшөөрлийг тусгай нөхцөлтэйгээр олох механизмыг бүрдүүлэх. 4. Үйлдвэрлэл технологийн паркуудын хүний нөөцийг бэлтгэх, сургах чиглэлээр дэмжих хөтөлбөр гаргаж хэрэгжүүлэх. 5. Үйлдвэрлэл технологийн паркийн эрчим хүчний их усүр шинээр байгуулахыг бодлогоор дэмжих, паркийн нэгжүүдэд нийлүүлэх эрчим хүчний тарифыг чөлөөлөх талаар судалж, боломжит хувилбарыг танилцуулах. Хоёрдугаарт хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох чиглэлээр нэгдүгээрт үйлдвэрлэл технологийн паркийн эрх зүйн байдлын тухай хуулийг холбогдох санал дүгнэлтэнд тулгуурлан сайжруулж шинчлэх. Хоёрдугаарт ашигт малтамлын нөөц ашигласан төлбөрийг зөвхөн олборлосон хүдэрт ноогдуулж баяжуулах, боловсруулах үйлдвэрээс авахгүй байх эрх зүйн орчныг бүрдүүлэх боломжийг судлах. Гуравдугаарт үйлдвэрлэл технологийн паркийн нэгжид төрөөс үзүүлэх татварын дэмжлэгүүдийг холбогдох санал дүгнэлтэнд тулгуурлан илүү сайжруулж боловсронгуй болгох. Дөрөвдүгээрт үйлдвэрлэл технологийн паркт үйл ажиллагаа явуулах нэгжүүдээс төрөөс тавигдах шаардлага нь бусад аж ахуйн нэгжүүдэд тавигдах нийтлэг шаардлагаас өндөргүй байх эсвэл илүү таатай нөхцөлийг бүрдүүлэхээ. 2. Энэ тогтоолын биелэлтийг Монгол Улсын их хурлын аж үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хороонд 2025 оны намрын ээлжит чуулганы хугацаанд танилцуулахыг Монгол Улсын засгийн газар зандан шатарт үүрэг болгосууга. 3. Энэ тогтоолын хэрэгжилтэд хяналт тавьж ажиллахыг Монгол Улсын их хурлын аж үйлдвэрчлэлийн бодлогын байнгын ороо Исганбаатарт даалгасууга. Аж үйлдвэрчлэлийн бодлогын байнгын орооны дарга Исганбаатар гэсэн ийм тогтоолын төслийг бол боловсруулад танилцуулж байна.